чамд хоёр ам байх. За айснаа авч битнэ. Цам болтуулсан ахиж ярих юм байх. Бүгд чирэггүй болох юм чамд хэлэх юм байх. Би зүгээр зүгээр нэртэйг Монголоос нэг хоёр хүн ирсэн байх. Уудыг цастаар нэр ухаар яс хугар цагийг яспер хүсөөсөд ама таспер бусд тусвар нэг энэ нэг дүүхэ нэг энэ нэг дүүхэ нэг энэ нэг дүүхэ Brand new Ярих мэдэхгүй байж байгаастай. Ингэж байна. Өөрөө татлаа эргүүлээ. Яах вэ? Тэгэхээр одоо нөгөөд чи За баруун энэ яхаар авах шиг ирээдүй байна. Ер нь бол байна. Тэгээд ган болоход юм шиг. Тэгээд одоо хүмүүс юм чинь гараа ивэлхгүй байна. Тэгээд одоо дүүлээ альцдаг болсон. Одоо сараа ивэлж. On the crime side, the New York Times side. Staying alive was no job at second hands. Moms bounced on old men, so then we moved to Shaolin land. A young youth, we're rocking the go-to. Low goose, only way I begin the G.O. was drug loot. And let's start it like this, son. Rolling with this one and that one. Pulling out gats for fun, but it was just inside her new Balenciaga. Cigarettes in tiny liquor bottles.
no, no, no. Казино орлоо зарлаа. Ивчлэн бол ингээд нэг хон залуу хүчлээ. Өнөөдөр одоо бүх арга хэмжээ зүйл бүгсэн. Зэрэг хаяд явж суув. Тэгвэл хамт байхгүй бол. За за. Я хүсэн үлээсэн сэтгэл рүү явлаа да. Явлаа. Сэтгэл юу үлээж байгаа вэ? Сэтгэл дөө. Without you my friend and I'll tell you all about it when I see you again. We've come along.